Ринг нааданд аварга бүх болж тодорхон мөнөө Российн спортын мастер сумо бирылдаагаар Российн аварга, Европын Тогтоолоо, тогтоолоо. Мөнгөн медальтай Чингис Зоригтовхина. Доктор, доктор. За, өөрөө одоо шууд яв. Толгойг нь ургаж барьж яваа. Төвс Эрдэнэ зан удаж байна. Тэгээ хоёр бөх бол энэ л адилхан бэхний хувилбартай да. Зүгээр Төгс Эрдэнийн хувьд бол тэр баруун хөлд хүрэх юм бол байхгүй зовлон бол байхгүй дээ зүгээр. Ая харга ихтэй. Яв, яв одоо. Зоригтовхинов Давхар амжаа. является абсолютным чемпионом Ичигиловских игр, мастер спорта России по борьбе сумо, чемпион России по сумо, серебряный медалист чемпионата Европы по сумо. Ему 20 лет. За, бариад үлдсэн бүх Ухинов Зоригтой бол за зөрүү тэрийг авсан та хоёулаа тэрэг болсон. За, үнэхээр бас сонирхолтой барилдаан гарсан. Хоёулаа зэрэг хоёр талаас баруун хөл зөрөөд орсон. За, Төгс Эрдэнэ зааны хувьд бол арай бяраар илүү юм татаад гэрлээ суулгачихсан. За, Орхон аймгийн бөх, Монгол аймгийн бөх Сумын заан Төгс Эрдэнэ Давжины барилдааны аваргын төлөө барилдах болсныг хангалаа. Батар бүхэн.